starts can quit. What a peculiar state we're in. What a peculiar state we're in. Чиний хатэргээд дүргэлж хамт байна. Та одоо нэг л мэдхэд тормын зураг авалтанд орж байна. Тэмнэр хормын хавдар хамгийн ажиглалтаа хамгийн гоё харагдах болно. Миний арийн сэтгэл нь зөөлөн цагаахан хүн болгом тайртай дөлгөө хүн тэр зам надад үнэхээр их таалагддаг. Тэв хүнийг хүндэлдэг ухаалаг Нэр устас ганц онцгой шүү надтай. Хайртай шүү чамтай.